Сайн байцгаана уу? Жирийн Монгол охин дууны гитарын хичээлийг үзүүлье. Энэ дуунд 6 аккорд ашиглаж байгаа. За эхнийх нь соль мажор, до мажор, ля минор, ре мажор, тэгээ ре минор, сүүлийнх нь ми мажор. За энэ 6 аккордыг ашиглан цохилтоо харцгаая. Доошо, доошо, дээшээ, дээшээ, доошо, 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 дээшээ. Тоонд үзүүлье. 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и. За энэ цохилтыг дууны бадаг хэсэг дээр ашиглана. Нэг мөрөнд 2 бүтэн цохилт хийж явна. Тэгэхээр 2 аккорд байгаа учраас нэг аккорд дээр нэг бүтэн цохилт хийгээд явна. За эхнээс нь хараарай. Соль мажор, до мажор, хоёрдугаар мөр ля минор, соль мажор. За гурав дахь мөр адилхан соль мажор, до мажор. За одоо дөрөв дахь мөрөнд 3 аккорд байна. Тэгэхээр эхний 2 дээр цохилтоо хуваана. Хуваахдаа ля минороо бариад доошо 1 и 2 гэд 2 доошо цохилтоо хийлээ. Ре мажороо бариад и 3 и 4 и гэдгээ өргөжлүүлж ин гэсэн үг. Тэгэхээр 1 и 2 и 3 и 4 и юм болно гэсэн үг. Тэгээ соль мажороо барьлаа бүтэн. 1 и 2 и 3 и 4 и. За жишээ олгоод ихний бадгаар дуулж үзье. Навчил шаргалтах намрын тэгээд дахилт руу ороод өөр цохилт ашиглана. Харцгаая. Доошо, доошо, дээшээ, дээшээ, доошо, дээшээ. Тоонд үзүүлье. 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и. За энэ цохилтыг хийн нэг мөрөнд мөн ялгаагүй 2 бүтэн цохилт хийн. Ля минороос эхэлж гин. Ре минор, соль мажор, до мажор, адилхан ля минор, ре минор. За сүүлийн мөрөн дээр ми мажор орж ирж байна. Ля. За ингэж тоглох нь. За одоо дахилтаа дуулаад үзье. Жирийн Монгол охины төлгөөн харц юуны учир над дээр тусваа. Намрын төгөлч чиний хэдүрийг анхудаа би харж билээ. Гямгата эхний цохил руугаа орлоо. Хүсэлтэй дийлсэн тэр үчийн цагаа. Чамтай танилцах гэж зүрх харган орчлоо. Анхны дээр гарын хуруу хурчгээд тэвтэн сандарснаа би санагдаа. Жирийн Монгол охины төлгөөн харц юуны учир над дээр тусваа. Намрын төгөлд чиний хэдүрийг анхудаа би харж билээ. За тэгэхээр нөгөө дахилтан дээр ашигласан цохилтынхоо 2 болон 4 дээр хийж байгаа доошо цохилтын хооронд утсаа хаагаа тоглолцож болно. Тэгэхээр
Тэгээд бас хослуулаад цохилтуудаа өөрөөр болгоод тоглож болох нь. Та бүхэндээ амжилт хүсье. Ойлгохгүй зүйл ах юм бол сэтгэл хэсэг бичээд асуугаарай. Бас манай сураг танд таалагддаг бол subscribe гэсэн төвчөн дээр дарахаа бити мартаарай. Дараагийн хичээлээр уулзцгаая. Баярлалаа. Баяртай.